Сүүлийн хэдэн жил дэлхийд даяар даларчж байгаа Оземпик тарианы тухай мэдээллийг та бүхэнд хүргэе. Яагаад ингэж viral болоод байна гэвэл уг тарианы гаж нөлөөний нэг нь жин хасах юм. 2023 онд гэхэд TikTok-т Оземпик гэх хаштагны 600 сая гаруй үзэлттэй болсон. Сошиал медиад инфлюенсерүүд шуурснаас болж эрүүл хүмүүст хэрэглэх болж цаашлаад тус тариа хомсдолд орсон байна. Гэхдээ үүнийг турах зорилгоор ашиглаж огт болохгүй. Учир нь тус тариа нь 2 дугаар хэлбэрийн чихрийн шижин тархалал төвчний үед эмчийн заавраар хяналтанд ор хэрэглэдэг эмчилгээний нэг хэлбэр юм. Америк нэгдсэн улсын хүнс эмийн агентлагаас уг тариаг зөвхөн 2 дугаар хэлбэрийн чихрийн шижингийн үед хэрэглэх зөвшөөрлөг олгосон. Харин Монгол улсын эмийн бүртгэл бүртгэгдээгүй тариа юм. Тэгвэл гаж нөлөө нь зөвхөн турах юм бол хэрэглэл болох юм шүү гэж бодож байвал яг одоо зогс. Оземпик тарианы түгээмэл гаж нөлөө нь жин хасгаас гадна дотор муухай арга, суулгах, бөөлжих, хэвлэгээр өвдөх, өтгөн хатах зэрэг байдаг. Цаашлаад ховор тохиолдох зүрх нөлөөнд бамбаа булчирхаан хавдрын эрсдэл, нойр булчирхаан өрөвсөл, цусан дах глюкозын дутагдал, бөөрийн цочмог гэмтэл, архаг дутагдал зэрэг ноцтой гаж нөлөө илрэх эрсдэлтэй. Оземпик тариан тураах бүтээгдэхүүн биш тул заавал мэрэгжлийн эмчээс зөвлөгөө авах нь чухал шүү. Монголын баримт шалгах төвийг дагаж их сурвалжаар баталгаажсан бодит мэдээллүүдийг авч агаарай. Эрүүл мэндийн аливаа мэдээлэл саруулах ханаар хэрсөө хандцгаая. Баталгаатай мэдээллийг дамжигч Монос хүнс, хамтрагч, технологийн тэргүүлэгч Мида.